За, сайн байцгаана уу үзэгчид, өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ. Roblox тоглоно. Тэгээ Roblox-ын нөгөө үе Slap Tower 3-ыг тоглоно. Тийм, тэгээд 100 Robux явуулсан хүнийг би бичлэгэнд оруулна гэсэн, харин 100 Robux явуулсан хүн би бичлэгэнд оруулна. Тэгэхдээ та нар ямар tower-аар холбогдсон тэрийг комментэнд бичнэ. Нэртэйгээ цуг, тэгээд 100 Robux явуулсан гэж хамгийн эхэнд бичээ. Тэгээд байхгүй юу, яана. Одоо ингэж хийж комментэнд тэгээд 100 Robux явуулсан, тэгээд байхгүй юу, энэ хүн намайг троллдоод байна. 100 Robux явуулсан. Тэгээд тэгэхгүй 100 Robux явуулсан гэж бичингүүтээ байна штэ. Бичингүүтээ 100 Robux явуулсан гэж биччихээд штэ. Биччихээд 100 Robux явуулсан гэж бичингүүтээ араас нь штэ яг ингэж чинь нэрээ бичээд тэгэнгүүтээ ямар tower зогсож тэрийг бичээ. Яг тэгэнгүүтээ би тэр tower руу орно. Тэгэнгүүтээ яг миний зурагтай энэ юу руу ороод тэгээд л болоо. Ийм л ам. Энэ хүн намайг троллж орох гэж чадахгүй. Тийм, тэгээд за. Би шөнийн 1 цагт юу тоглож, шөнийн тэгээ 1 цагт тоглож байгаа. Гарч ивэл тийм шөнийн 1 цаг 8 болж байна. Ямар аймар троллоор юм бэ? Thank you. Robux биш, 80 Robux гэж байна. Тэгээд нэг хүн одоо ганц биш, ямар ч хэдэн ч хүн болно за юу. Хэдэн ч хүн байж болно. Би тэгээд гурвыг сонгоод тэгээд тэр гурваасаа бүр за би ч гэсэн явуулсан хүмүүс байна шүү дээ. Тэгээд тэднүүс дундаас нэгийг нь сонгоод бичлэгэндээ би оруулна. За, хоёр байж болно. За, тэгээд миний бичлэгэнд орсон хүн заавал намайг дагаж явна. Харин намайг троллдоод хүн унагаавал тэрийг алга троллдоос малтар шатаад гарч чадвал зөрүүлээд алгадаж болно. Аль эсвэл би тэгээд зөрүүлж алгадаад тэгээд хамгаалаад байж болно. Тийм. Та нар тэгээд өөрийгөө хамгаалаж үзэж байна уу? Гэж байна уу, тэгээд намайг надад хамгаалахыг хүсэж байвал лайк, харин өөрсдөө хамгаалахыг хүсэж байвал сабаа дараарай. Тийм, тэгээд аймар хэцүү. Ямар аймар хэцүү юм бэ чи? Хүүшээ, хүн троллдохоо болиоч. Би энэ чи зүгээр бичлэг хийж явж байгаа хүн шүү дээ. 45 болон West аймар их tower авч болно юм. Уддаг байсан юм. Please don't troll me. Гэсэн чинь маш байсан шүү дээ. Нума. I miss you so much. Motherfucker. Oh, fuck. Арайч нэг гарч явч. За сэний troll тэй хэсгийг давчаад уулзацгаая за юу. Сая намайг нэг хүн алгадаад дээшээ гаргачлаа. Тэг би одоо унаж болохгүй. За. Тэгээд юу ч гэсэн ингээ бүр дээшээ гарахад хэцүү, тэгээд ийм янз янзын хажууд харж байгаачлан ийм солонгон юм юу байгаа. Яа, ганцхан юм ярихгүй. Тэгээд солонгон юу байгаа, тэгээд үсэрч үсрэхэд жоох хэцүү байгаа. Тэгээд баахан хүмүүс troll доод байгаа. Тэс би нэг яагаа мэдэхгүй, тэгээ бүр аймар хэцүү байна. Тэгээд энэ бичлэгийг тэгээд дуусч байна. Дараагийн бичлэгээс бараг нэг юм troll дчихгүй, тэгээ гайгүй зүгээр байх гэж би бодож байна. За тэгээд бичлэгийн түрээ дууслаа. Like, sub дараагүй бол яг одоо дараарай. 100 Robux, 100 Robux юм уу 80 Robux явуулсан хүнийг нь би бичлэгэндээ оруулна. Нэрээ бичээд би 100 Robux явуулсан гэж бичингүүтээ. Ямар tower тоглох бичээд хоёр байж болно, нэг байж болно. Би өөрөө сонгоно. За тэгээд дараагийн бичлэг хүртэл түр баяртай..